санаа тавхны дуучин байр цэнгэлийн дуулсан санахтаа гэдэг дууны баруун гарын цохилтыг үзүүлээ. За ашиглах цохилт байна. Энэ цохилт байгаа. Доошо, дээшээ, доошо, доошо, дээшээ. За тоонд үзвэл 1, 2, E, 3, E, 4, E. Тэгэхээр дээшээ цохилт маань 2-ын арын E дээр дээшилж байгаа учраас гараа удаан нэлээд жоохон байрах хэрэгтэй. 1, 2, E, 3, E, 4, E. 1, 2, E, 3, E, 4, E. За. Дог ми минераас эхлэж аккордлсан байгаа. Арай амархан задгай барилттай учраас. Хэрэв баяр цэнгэлтэй адилхан олгоод болох эсвэл капа 3 дугаар ладан дээр хийгээрэй. Өтөш бүр. Don't feel silly.